За ер нь бол та бүхэн маань ямар ч гэсэн за хэрэг дараагийн шалралт бол тэгээ энэ даваагаад авахгүй бол одоо ахаад орж ирэхгүй юм байна гэж ойлголоо. Гэхдээ ялангуяа бас энд Эрдэнэ олд гишүүн тэр ганц нэг гишүүн яриад байсан л да. За түрүүн одоо тэр дарга нартай байдаг хүмүүс очичоод дарга нэг албан тушаалд очихоор тэндээсээ татаж аваад нөгөө бүрэн эрхийн хугацаанд дуусааг байхад ингээ яваад байдаг. Тэр тийм жишээнүүд тэр байна гэдэг ингээд нэр зааж ингээ хэлж исэн л да. Тэгээ ийм байна шүү. За тэр хуулиудаа та нар шүүхтэй холбоотой шүүгчтэй холбоотой хуулиудаа бол та нар сайн унших хэрэгтэй юм байна шүү. Ер нь шүүгч хоёр бол үндсэн хуулийн дагуу хараат бус байх ёстой шүү. Энэ имийг л яриад байгаа шүү дээ. Энэ хараат бус байлгахын тулд энэ сонсголч өнөөдөр зохион байгуулагдж байна. Хараат болгоод байгаа тэр имийн даслан зогсоохын тулд бид хүү ингэ ярьж байна. Энэ шүүлтүүрээр орж байгаа энэ хууль зүйн байнгын орооны сонсгол энэ хууль зүйн байнгын мэргэжлийн хороо гишүүд нь бас арай ингэ явуулчихгүй байлгүй гэж бодож байна би. Тэгээ та бүхэн бас уул нь бол та бүхний хариултыг олон хүмүүс сонсож байгаа байх л та. Тэгээд бүгдээрээ л дүн тавьж байгаа биз. Гэхдээ та нар бол хуулийг ахаасаа унших шаардлагатай юм байна шүү. Миний бодлоор бол миний одоо мэддгийн хэмжээнд ч юм уу миний боддгийн төвшөнд одоо нэг л сайн хариулахгүй л байна. За нөгөө талаар бол тийм их ихтгэл төгс биш байна. Хэрвээ ахаа сонгон шалралт шударга явагдаад ингэсэн бол ахаагийн дараагийн сонгон шалралт би гараад ирнэ. Би яг л байх л ёстой хүн гэж бодож байгаа бол тэгээ. Үнэхээр татгалзуул бэлтгэчих байхаа гэсэн ийм хариултыг та түрүү хин нэгнээс нь сонсох. Ууланд тэнцгээр ганц нэг хүн байна гэж би дуулдаад байсан байхгүй юу? Тэгж бодож итэл харин тийм одоо бас жоохон урам хугалсан юм болчлоо. Энэ бол одоо миний хувийн бодлоо. Бос хүмүүс юу гэж бодож байгааг би мэдэхгүй. Би өөрийнхөө одоо хууль зүйн байнгын хорооны гишүүдийн бүрэн эрхийг л байхгүй болгосон хуулийн заалт 6 хүн байх ёстой гэсэн тэр заалт нь биелэгдэг байна гэдэг дээр үндэслэж ярьж байгаамаа. За тэгээд одоо үндсэн хуулийн дагуу шүүгч хоёр хараат бус байх ёстой. Шүүхийн ерөнхий зөвлөж гэсэн хараат бус байх ёстой. Энэ хуулийн зүйл заалт одоо яг хэрэгжиж байна уу? Хэрэгжихгүй байна уу? Хэн нэгэн хүн та бүхний ард байна уу? Одоо түрүүний тэр Эрдэнэ олд гишүүний асуусан шиг тэгээ нэг тэнд хүн тавьчаад нэг дарга нь явдаг, тэрийгээ татаа явчихдаг. Тэгээд энийхээ үр дүнгээр шүүх бол ерөөс Ганбат гишүүн цагаа үзэж 1 минут. Тэгээ үндсэн хуулийн зүйл заалт бидэгдэхгүй. Тэгээ шүүхэд итгэх ард түмний итгэл байхгүй. Шүүхийн гаргаж байгаа шийдвэрүүдэнд ийм байдалтай болчиход байгаа. За тэр хин нэгэн түрүүн тэр шүүхийн сахилгын хороо гэдээ дурдах шиг болно лээ. Шүүхийн сахилгын хороо бас үндсэн хуулийн байгууллага л байгаа. Гэхдээ шүүгчийн шийдвэрийг шүүх ёсгүй байхгүй юу? Гэтэл одоо бас гадуур хэвлэл мэдээллийн байгууллагаар янз бүрийн юм яваад байна. Та бүхэн тэр энэ дээр юу гэж бодож байгаа? Тэгээ бас дээд шүүхийн шүүгчийг шалгаруулахын тулд юу гэнэ? Тэр хэвлэл мэдээлэлээр яваад байгаагаар бол 1 тэрбум төгрөг хүрдэг ч гинөө. Би хэвлэл мэдээллийн ярианаас аваад байна шүү. Тийм байд юм уу? Хин нэгэн даргын ямиг гүйцэлдүүлэх ч гинөө, захиалга биелүүлдэг ч гинөө. Тэгээд тэр тавьсан шүүгч нар гүйцэх юм. За та гүйцэж. Ийм шийдвэрүүд гараад байна. Тэгээ бас шүүхийн шийдвэр биелэгдэхгүй байна гэж ярьж байна. Тийм дархлагдсан хүмүүс бас байна гэдэг. Гэх юмшлингийн. Энэ зүйлийг бид нар энэ сонсол дээр л ярих хэрэгтэй л доо. Тэгээ ард түмний итгэл багчсан үндсэн хуулиа биелүүлэх гэж оролдог гишүүд байдсан байна. Энийний талаар ярьдаг хүмүүс байдсан байна. Хин нэгэн үний барьцаанд ороогүй улсууд байдсан байна гэж ойлгох гэж бодоод байгаа. Манай хурал даргалж алтан уяг гишүүн ч гэсэн яриад байгаа шүү байна. Энэ сонсгол одоо арай бас амьд болж байна.
асуудлаа ярьж гэн гээд бас зөвлөдөө ингэж ярьж явах хэрэгтэй байгаа бид нар тий. За баярлалаа. За асуултанд хариулъя. Хинээс их өнөр жаргалаас эхэлнэ. Дөрөвдүгээр микрофон. За Энэ асуултуудад хариулчаа завсарлаа. За шүүхийн хараат бус байдал ямар вэ гэдэг асуулт асуулаа. Шүүхийн хараат бус байдлыг бол бид нар хамгийн сүүлийн байдлаар Монгол Улсын шүүхийн индекс гээд хараат бус хөндлөнгийн судалгааны байгууллага хийсэн байдаг. За энэ бол 2023 оны шүүхийн тухай хэрэгжиж ирсний дараа гарсан шүүхийн судалгаа байгаа. Шүүхийн эрх хэмжээг бол шүүгчийн аюулгүй байдал гэдэг хэмжилтээр үүссэн байгаа. Энэ хэмжтгүүнээр үүсгэхэд олон нийтийн санаа бодлол мэрэгжилтнүүдийн байр суурь гэсэн ийм үзүүлэлтээр хэмжсэн байдаг. За энэ дээр бол мэрэгжилтнүүдийн 23 он дээр болохоор шүүхийн аюулгүй байдал бол 40-42% байсан байна. Шүүгчийн хараат бус байдал бол 46-77, шүүхийн бие даасан байдал бол 47-67, шүүх эрхий зөвлөл 48-62, хууль шүүхийн өмнө эрх тэгш байх 50-22, хууль тогтоох эрх мэдэл тавих шүүхийн хяналт 59.3, гүйцэн эрх мэдэл тавих шүүхийн хяналт 59.44 гэсэн ийм байдалтай шүүхийн индекс гарсан байна. За энээс хойш бол ийм судалгаа бол хийгдээгүй нөхцөл байдалтай байгаа гэдгийг хэлээ. Эндээс харахад бол хууль тогтоох болон гүйцэтгэх эрх мэдэл тавих шүүхийн хяналт бол 59% бус хууль шүүхийн өмнө тэрхш байх 50, бусд нь бол 50-аас доош хувьтай байна. Энэ бол тогтолцооны буюу асуудал байгаа. Тэгээ шүүгчийн аюулгүй байдал, хараат бус байдал, бие даасан байдал гэдэг бол цаашдаа цалин хөөс, ахуй хангамж гэдэг энэ нөхцөл байдалтай уялдж байгаа гэдгийг та бүхэн анхаарна бизээ. Тэгэхээр энэ бол сүүлийн 2 жилд бас өссөн дүнтэй байгаа хаа гэж би найдаж байна. За шүүхийн хувь шүүгчүүдийн асуудлыг бол бид нар мэдэх боломжгүй байна. За шүүхийн шийдвэрийн биелэлт хэрвээ гэдэг нь шүүхийн шийдвэр гүйцэтгэл бол захиргааны эрг, иргэний эргийн шийдвэрлэх иргэний эргийн шүүхэн шийдвэр дээр бол хангалттай бус байдаг. За эрүүгийн эргийн шүүхийн тогтоол биелүүлэх ажиллагаа бол зохиох төвшөнд ингэж явагддаг ийм нөхцөл байдалтай байгаа. Тэгэхээр шүүхийн эрх хэмжээ бие даасан байдлыг хангах асуудал дээр бол энэ төсвийн асуудалтай холбогдох асуудал нь улсын хурал болон засгийн газрын үндсэн хуулиар хүлээсэн бас үүрэг байгаа. Шүүхийн эрхээ зөвлөл бол энэ асуудал дээр бол хууль тогтоомжид заасны дагуу төсвийн төслөө бол хургуулж байгаа. Сүүлийн жилүүдэд нэмэгдэх ийм байр суурьтай байгаа. Энэ одоо өмнөх жилийн төсөв нэмэгдэх байр сууриас харах юм бол амжилттай байна. Дээрээс нь төсвийн асуудлыг бол яг өсөн нэмэгдэх ийм байр сууриас төсөвлөгдөж байгаа. Гэхдээ бол яг энэ шүүхийн эрх хэмжээ бие даасан байдлыг дээшлүүлэхийн чиглэлд байх юм бол жишээлбэл шүүгчийн хараат бус байдал гэдэг асуудал дээр бол шүүхийн энэ За 1 минут нэмчи. Харилцан адилгүй байгаа энэ ачаал тэмцвэрийг бууруулахад бол гүйцэтгэлийн санхүүжилтийн асуудал бол чухал байр суурьтай гэж үзэж байна. Шүүгчийн аюулгүй байдлын асуудал байгаа. За бид нар бол энэ гэр чохирчийг хамгаалах, хүний эрх хамгаалагчийг хамгаалах, шүүгчийн аюулгүй байдлыг хамгаалах гэдэг асуудал бол одоо шүүхийн аюулгүй байдлын асуудал бол тодорхой хэмжээнд зохицуулагдж байгаа. Төрөүний дөрвсөн этгээдүүдийн аюулгүй байдлыг хамгаалах асуудал бол хууль тогтоомжийн өрөөнд орхигдсон ийм нөхцөл байдалтай байгаа. За миний хувьд одоо энэ цагдаа ерөнхий газрын дэргэд олон нийтийн хэв журам аюулгүй байдлыг хамгаалах хилцсэн шүүгчийн аюулгүй байдлын хилцс хамаарагдж байгаа. Энэ асуудлыг бол шүүн туслах ажиллагаанд оролцогчдын эрхийг хамгаалах, аюулгүй байдлыг хангах гэдэг ийм өргөн бүрэлдэхүүнээр байгуулад энд бол хүний эрх хамгаалагч, гэр чохирчийг хамгаалах, шүүгчийн аюулгүй байдлыг хамгаалах гэдэг энэ өргөн бүрэлдэхүүнтэй байдлаар одоо цагдаагийн байгууллагын тухай хууль дахиад 1 минут өгч. 3 нэмэх нь 1 дахиад 1 шүү. За энэ утгаар одоо цагдаагийн байгууллагын тухай хууль дээрээс нь цагдаагийн ерөнхий
газар шүүх эрхээ зөвлөлийн дарга нэр хамтарсан тушаа хууль зүйн сайдын шүүх эрхээ зөвлөлийн даргын хамтарсан тушаал гэх мэт эрх зүйн баримтчдгүүдэд тодорхой хэмжээний өөрчлөлт оруулах шаардлагатай нөхцөл байдал үүссэн гэж үзэж байгаа. Одоо сүүлийн үед бол хүний эрх хамгаалагчийн хууль гарсантай холбогдуулаад хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын асуудлаас хурцаар тавигдж байгаа. Хүний эрх хамгаалагчид бол мэргэжлийн үйл ажиллагаа явуулдаг этгээдүүд буюу өмгөөлөгч тухайн хэргийн чиглэлээр эрен сурвалжлах ажил хийдэг сэтгүүлчид бол шууд хамрагддаг. Гэтэл бол хүний эрхийн үндэсний комиссийн 24 оны хийсэн судалгаагаар хүний эрх хамгаалагчид буюу сэтгүүлч өмгөөлөгчид хүний эрх хамгаалах энэ тогтолцоонд итгэдэггүй айдас дарамтнд байдаг гэдэг ийм судалгаа бол гарсан байгааг хэлмээр байна. Тийм учраас энэ аюулгүй байдлын асуудал маш чухал асуудал байна. За нэгдүгээр микрофон Эрдэм ундрах. За Гамбат гишүүний асуултанд хариулъя. За шүүгчийн хараад бус байдал түүнийг хангах нь бол шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо үндсэн хуулиар болон шүүхийн тухай хуулиар оногдуулсан одоо үндсэн чиг үүргийн нэг тий. Энтэй бол тэгээ шүүхийн бие даасан байдал шүүгчийн хараат бус байдлын ерөөсө гол үзэл баримт нь та бүхэн мэдж байгаа нөгөө эрх мэдэл хуваарлах зарчмаас үсэлтэй тий. Тэгэхээр за шүүгч нь аливаа шийдвэр гаргахдаа нэгдүгээрт гүйцэтгэх хууль тогтоох засаглалаас хараат бус байна. Хоёрдугаарт одоо тогтолцооны хараат байдал гэж ярьдаг тий. Дээд шатны шүүхэн доод шатны шүүгчийнхаа шийдвэр гаргалтанд бас аливаа байдлаар хөндлөнгөөс нөлөөлж болохгүй. За мөн шүүгчтэй нэг төвшөндөө бас нөлөөлөхийг хориглодог. Өөр бусад одоо хөндлөнгийн этгээдүүд иргэд олон нийт одоо хэн байдгийг те бас хөндлөнгийн нөлөөнд автаж болохгүй гэсэн байдаг. За тэгэхээр нэг өсөндөө дотоодоос болон гадаад ийм хоёр хүчин зүйл нөлөөлөх магадaltaй. Гэхдээ эцсийн дүндээ хэрвээ хувь шүүгч өөрөө одоо шударга байж чадвал хариуцлагатай байж чадвал тэр хүнийг хинч нэвтлэхгүй. Хинч уг нь бол хараат бус байдалд нь нөлөөлөх боломжгүй. За тэгэхээр ерөөсөө хамгийн суур асуудал нь юу юм бэ гэхээр шүүгч хүний өөрийнх нь ёс суртахууны асуудал, өөрийнх нь ёс зүйн асуудал гэж бодож байгаа. Тэгэхээр асуудлыг гаднаа сайхаасаа илүүтэй эхлээд шүүгчдэр өөрсдөө тогтолцоогоо одоо ард иргэдэд үн зүй харуулах, үйл ажиллагаагаа түргэн шуурхай, шударга явуулах энэ тал дээр бас одоо анхаарч ажиллах хэрэгтэй. За дээрэс нь эдийн засгийн болон санхүүгийн баталгаа өөр бусад баталгаануудыг бол төр хангаж өгөх үүрэгтэй байгаа. За энэ дээр бол шүүхийн ерөнхий зөвлөл бол одоо хууль заасан чиг үүргээ хэрэгжүүлж ажиллана. За энд миний би бас идэх санаачлагтай ажиллана. За хоёр дахь асуултын хувьд та бас сая дурдлаа. Шүүгчийн шийдвэрийг одоо сахилгын хороо хянах эсгүй гэж энэ бол зөвөө одоо Монгол Улсын хууль тогтоомжч тэр байгаа, олон улсын жишгч тэр байдаг. Ер нь бол шүүгчийн гаргасан одоо альва шийдвэрттэй захирамж шийдвэр тогтоол одоо юу байна? Тэр бүхэн бол хуулийн заасныхаа дагуу дээд шатны шүүхээрээ хянан хэлцэж явах ёстой. Гэдэнтэй эргэлтэнтэй саналыг байна. За баярлалаа. Болчихоо. За Баян жаргал 2 дугаар микрофон. За шүүгчийн хараат бус байдлыг одоо хангах үндсэн чиг үүрэгтэй байгууллагууд шүүхийн ерөнхий зөвлөл байгаа. За шүүгчийн хараат бус байдалд нөлөөлж буй эсэгдлийг одоо нөлөөлийн мэдүүлэг одоо хэрхэн бөглөж байгаагаар нь авч үзэх юм бол харьцангуй одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн тайлан гаргаад бол нөлөөлийн мэдүүлэг бага байгаа. Тэгээ энэ үүдээс нь харахаар шүүхэд нөлөөлж байгаа нөлөөлөл бага юм болов уу гэж ингэж харагдаж байна. За гэхдээ одоо олон нийтэд байгаа ойлголт гэдэг юм сошиалар явж байгаа мэдээлэлээр бол шүүгчд нөлөөлж байна гэдэг юм уу шүүхийн хараат бус байдал алдагдсан байна гэдэг мэдээлэлүүд бас байгаад байгаа. Тэгэхээр аль аль талдаа бас асуудал бол байхыг үүсэх аргагүй. Гэхдээ ер нь бол тухайн одоо хараат бус байх уугүй юу гэдэг асуудал бол хичнээн хууль тогтоомжоор одоо хамгаалагдахаас гадна тухайн хүн яг хувь хүний одоо ёс суртахуун за одоо мэрэгчлэлтэй үнэнч байдал гэдэг юм уу хувь хүний зам байдалтаас нэлээд одоо хамааралтай байна. За тэгэхээр тэр тал дээрээ одоо бас зарим тохиолдолд энэ хараат бус байдал нь одоо бас хангагдахад хувь хүнээс их ихэнх шалтгаалдаг юм байна гэдэг бол олон улсын ийм судалгаанууд бол харагдсан байдаг. За хууль тогтоомжийн өрөөнд буюу одоо объектив байдлаар бол хамгаалах талаар Монгол улс бол одоо зохих одоо хууль тогтоомжинд хэм хэмжээг бол хуульчилсан хэрэгжиж байна гэж ингэж харагдаж байна. За шүүхийн ерхий зөвлөлд одоо хэрвээ миний бие орж ажиллах юм бол
энэ нөлөөллийн мэдүүлэг одоо бүгэлж байгаа энэ байдлаас анализ хийж яг ямар байдлаар одоо нөлөөлж энэ байдлыг одоо бас тогтоох энэ дээр одоо нэлээд одоо анхаарал хандуулж ажиллана гэж бодож байгаа. За нөгөө талаас одоо түүнтэй холбоотойгоор шүүгчийн эрх хууль ёсны ашиг сонирхол хэрхэн зөрчигдөж байна. Тэрийг одоо бас зөрчигдсөн тохиолдолд тодорхой арга хэмжээ холбогдох байгууллагууд нь мэдээлэх энэ арга хэмжээгээс авч хэрэгжүүлэх хэрэгтэй гэж бодож байна. За үнэхээр одоо үйл ажиллагааны явц гэдэм үү, хууль тогтоомжийн боловсронгуй байдал гэдэм үү, практик амьдрал дээр одоо шүүгчийн одоо хараат бус байдал одоо бас алдагдах юм нөхцөл одоо бүрдээд байгаа юм тохиолдол одоо бас байж болох юм. Тэгэх юм бол энэ талаар одоо бас судалгаа хийж одоо холбогдох хууль тогтоомжийг боловсруулах хэм хэмжээг бас уламжиж ажиллах боломжтой гэж бодож байна. За нөгөө талаас одоо энэ соён гэгэрхэл ажил бас яригдах бах. Өөрөөр хэлбэл хараат бусаар мэргэжлийн үйл ажиллагаа явуулахгүй бол болохгүй гэдэг одоо эргээд хуулийн хариуцлагатай гэдэг энэ талаас нь одоо соён гэрүүлэх шаардлагатай баг. Нөгөө талаас шүүгчид нөлөөлөхийг оролдож байгаа энэ орлогыг таслан зогсоох зорилгоор энэ олон нийтийг одоо соён гэрүүлэх одоо шүүгчид нөлөөлж болохгүй. За шударга шүүгчийн одоо шийдвэр бол таны эрхийг хамгаалах баталгаан маа гэдэг энэ ойлголтыг бас олон нийтэд хүргэх энэ талаар одоо цуврал одоо олон нийтийг зориулсан одоо видео контент гэдэг юм хууль тогтоомжийг сурталчлах ийм арга хэмжээг бас хэрэгжүүлэх зүйтэй болов гэж ингэж бодож байна. За дараагийн асуултын хувьд бол за усан дэжигхэн шүүгчтэй холбоотой асуудлыг бол би нарийн хэлж мэдэхгүй байна. За 3 дугаарт энэ шүүгэн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа бол бас зарим талаар учир дутагдaltaй байгаа. За эрүүг иргэн шүүгэн 1 минут нэмий. Эрүүг иргэн шүүгэн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа бол хангалттай сайн хэрэгжиж байгаа. За иргэний хэргийн шүүгэн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа бол одоо маш хангалтгүй байгаа. За энэ бол одоо шүүгүүдийн тайлан дээр одоо байнга одоо гарч байгаа. Ер нь бол одоо 50-аас дээш шүүн одоо хэрэгжихгүй юм байдалтай байгаа. Тэгэхээр бид нар одоо дараагийн нэг авах арга хэмжээ бол энэ шүүгэн шийдвэрийн гүйцэтгэх байгууллагыг илүү хүчтэй болгох, илүү одоо энэ шүүхийн гарсан шийдвэр хэрэгжүүлэх тал дээр анхаарал хандуулах шаардлага бол ийм нийгмийн шаардлага бол би шүүгэн шийдчихэд хахад шийдвэр гүйцэтгэл дээр гүйцэтгэл одоо хангахгүй байх асуудлууд бас байна гэж ингэж бодож байна. Болсон уу? За миний хувьд болсон. За баярлалаа. За жавхтан төгс 3 дугаар микрофон. За гамбат гишүүний асуултанд хариулъя. За хараат бус шүүхийн гол үндэслэл маань өөрөө шударга шүүхийн үндэс буюу шүүхийн бие даасан за хараат бус бах энэ байдал маа гэж ингэж харж байгаа. За ер нь бол одоо хараат бус бах гол үндсэн үзүүлэлт маань өөрөө юу вэ гэхээр энэ шүүгчийн эдийн засгийн баталгаатай холбоотой асуудал гэж ингэж шууд харж байгаа. Тэгэхээр энэ агуулга дээр бол одоо эдийн засгийн боломж нөхцөл байдал буюу одоо энэ шүүхийн төсвийн тухай асуудал энэ дэр мөн давхар хөндөгдөж ярих ийм асуудал юм зайлшгүй байна гэж ингэж харж байгаа. За шүүх эрхмэтгэлийн шинжилгээний хөтөлбөр за мөн нэгдсэн бодлогод бол тодорхой зохицуулт орсон ийм зүйл байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо энэ шүүхийн төсвөтэй холбоотой асуудлаар бол Монгол Улсын төсвийн 2% хүрэхээр гэдэг энэ том зорилт тавьсан. Тэгэхээр энэ зорилтын хүрээнд одоо шүүхийн ерөнхий зөвлөлөөс тодорхой үйл ажиллагаа яг энэ одоо зорилтод нийцсэн гэдэг юм уу энэ тодорхой үйл ажиллагааны өндөг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор энэ төсвийн зардлуудыг бол тодорхой хэмжээнд ингэж тусгаж оруулах нь эргээд одоо энэ шүүхийн хараат бус байх энэ нөхцөл байдалд бол шууд хамаарч байна гэдэг агуулгаар ихний асуултанд хариулъя. За хоёр дахь асуулт нь бол энэ дээд шүүхийн шүүгчтэй холбоотой асуудал энэ сошиал дээр гарсан гэдэг энэ зүйлийг хэлж явах шиг байна. За энэ дээр бол миний зүгээс ямар нэг байдлаар бол сонссон тийм яасан зүйл бол байхгүй учраас энэ дээр тодорхой хариулт бол хэлж мэдэхгүй байна. За 3 дугаарт энэ шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагаатай холбоотой асуудал имийг дурдж байна. За энэ дээр шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа болвол иргэний шүүхийн сая бас нэр дэвшигч Баян Жаргал бол тайлбарлаж байна. Иргэний шүүхийн ажиллагаа бол маш их удаашралтай юм байдалтай явдаг гэдэг. Миний хувьд ч гэсэн одоо ажиллаж исэн хэрэг маргаантай холбоотой асуудал ямар нэгэн байдлаар одоо шүүхээр шийдвэрлэгдэж дууссаны дараагаар дахиад шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа нь дахиад шүүхийн шийдвэртэй маргадаг тэн дээр одоо үнэлгээ гэдэг юм уу ийм нөхцөл байдлуудтай холбоотойгоор дахиад энэ ажиллагаа удаашрах ийм нөхцөл байдал асуудал бол маш их амьдралд байж байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг нийгмийн шийдвэрлэх тодорхой одоо эрх зүйн зохицуултыг нэмж тусах юм даашгүй шаардлага байна гэж ингэж нэр дэвшигчийн хувьд бол харж байгаа. За
эцэст нь бол ер нь бол шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүн болвол яг энэ хууль зассан утгыг агуулгаараа бол шүүн таслах үйл ажиллагаанд бол ямар нэгэн байдлаар оролцох юм нөхцөл боломж бол байхгүй. Тийм учраас бол зөвхөн шүүхийн захиргаа одоо энэ хууль заасан тодорхой үндслүүдийн хүрээнд л энэ хязгаартаагаар одоо энэ үйл ажиллагаа явуулах гэдэг энэ агуулгаар бол үлдсэн асуултанд яг энэ байдлаар хариулт өгөх нь оновчтой юм болов уу гэдэг зүйлийг нэмжлэх гэсэн юм аа. Заавал